Васко. Яач? Би чамд хайртай шүү дээ. Чи надад хайртай гэж хэлээ үсттэй. Зайл Ариука. Би чамд хайртай гэж хэлсэн. А гэхдээ хамт хонохоос өмнө байхгүй тэр чинь. Би амьдралдаа нэг л удаа гоё эр хүн болж төрсөн. Энэ биеийг би олон хүнд амтлуулмаар байгаа байхгүй, ганцхан чамд биш. Би энэ ганцхан хүнтэй амьдрах тийм сонин хувь заяанд амьдрмааргүй байна. Бай. Хачаа охин. Бай. Баяртай. Новш. Үхээс. Яа. Тэр Монгол ингэдэг юм аа. Монгол Улирал нь солигдохоор эвгүй маа тий. За. Аа, тэр араа нөгөөх чинь шүү дээ. Авч явах юм уу? Энэ ажлаа яв. Одоо юу шоу зинген байхгүй шүү. Өнөөдөр Монголд хүүхдийн 100 орны балаар. За. За, энийг би аваад. Чи болохгүй. Яагаад болохгүй нэ? Чи чадахгүй. Тэгээ хааяа нэг болоод байгаа юм шиг санагдаад байгаа. Үгүй, тэр чи бодлоо. Хүй. Яа, хүй. За, буцаа гараад. Сая болсон. Тэгээ болоод байна. Яагаад тэгээ олдсонгүй вэ би тэгээ. За, зүгээр алхаад зурс хийгээд байгаа. За, явчих. Агаар дээр нэг ингэж баларх бай тээ. За. За, сайн байна уу? Сайн байна уу, хэн бэ? Би эрэлгийн элч байна. Явъя одоо. Чанга авч явнаа. Зайл. Яа. Хэлээд тах чи. Шилжээд байгаас тээ. Сайн өрхнөө. Үгүй, яг үнэн байхгүй дээ. Наа чи яг Би яг эрэлгийн элч. Тий, энэ эрэлгийн элч нь үнэн шүү. Юу яалаа нөгөө нэг бурхан руу мэйлээр 7676 хүн чамайг үхээсэй гэж зэрэг дэлбэрдэг гэж шүү дээ. Аймар мундаг. Өмнө чам дээр нэг 6000 ирж ирсэн. Чи бүр рекордыг эвдээд байгаа. 7000. Чиний энэ бэлхүүснээс доод талын амьдрал арай л хэтэрж байна. Арайс хэтэрж байна. Тэгээд бас бага зэргийн ням бактеритай болчих. Олон хүнтэй харилцааргаад. Чи энээс болж үхээгүй шүү. Чи ер нь бол өөрийнхөө над жомбог замбал амьдралаас л Тий, охидуудыг чи гомдоосон байна л гэж. Арай л замбал. Хоёр архичин чи бас жимбэр хувцалчжээ. Наа хямдхан элбэнд чи итгэхгүй заа юу. Маа аваа яваарай. Чи бас арай чи юм байгаагүй юм. Арай ч миний өөдөөс салаалж гаргаж үзээгүй шүү. Манай ахлах руу юу? Шилжих үү? Чи ихгүй. Аймар сонин. Чамайг явж хугатаал явна да. Бүм бүм. Та хоёр үзээтэй юм те. Харин тийм ууц. Ямар овоо. Хэлээд нь штэ, эрэлгийн элчээ гэж. За, хэнийх нь найз руу хэлчих. Гэрлээ. Ойка, Номой, Сара, Ариука. Алив алиг найз руу манай уушд гуйчих. Үгүй гэж байна. Тооч та. Явъя. Яагаад байгаа юм бэ? Явъя гэдэг. Яа! Огшоо энийг болиулж. Яа, зүгээр үү? Юу яа л та. Энтэй ончил та яах вэ бас нэг дандаа нэг энийг сол. Тийм ээ бас тий. Наа чи алив нам алив нэг олон хүн танд байж. Дандаа хөрх огт явдаг ч тийм үү? Яа, энийг болиулж. Яа. За, бид хоёр ярилцлаа. Тий, бас эрэлгийн элчээрээ дандаа муу хүмүүс байдгүй маа. Тийм шүү дээ, бас хүн чанар гэж байна. Тийм шүү дээ. Тэгээ бид бас ингэж чамс хүн байсан хүмүүс байхгүй да. Тий. Тэгээ яах вэ те, одоо чи на бактери эхлээ эмчилээд тах. Дараа нөгөө тайлан дээрээ бактери эмчиж ухаарцсан гэж бичдэг байхгүй те. Би амьд байдаг. Яа. Йоо. Юу? Үгүй. Чи одоо хэзээ ирсэн? Харин сая орж ирээд. Яасан? Сайхан намайг хаяа яваа үсттэй чи. Намайг дагаад байгаа юм хайшин. Хей. Манда саяныхаа заагаад өгч чамдаа. Мань бас суръя л да тэгв. Аа, чи тэнэг наа чи намайг харахгүй байгаа шүү дээ. Чи айгу тэнэг хүн шиг харагдаж байгаа энэнд. Үгүй. Чи хэнтэй яриад байгаа юм? Би ганцаараа байна. Би ганцаараа байна. Юу гэсэн юм, тэгээд ганцаараа байхгүй хүнтэй байх юм. Йоо, хараа. Миний арай. Арай арай ч гэж. Үгүй. Чи сайн намайг хаяа үсттэй. Одоо хоёул дууссан салцсан. Аа, тэгээ эмчлүүл юу шинжилгээ өгье салж байгаа юм бол хэлчихэж. За, тэгвэл ядаж надад шинжилгээ авчирдах уу? Яава. Чи яачихсан юм? Яачихсан юм? Өвч мөвч авцсан юм уу уулгаач чи. Үгүй, зүгээр би яагаад ч зүгээр жоохон бактери тэгстэй анда. Юу шинжилгээ өгч байгаа юм? Юу байгаа ингээ асуулта. Танайх яг юу авдаг? Юу байдаг вэ? Манайх энэ. Алтан жор гээд эрчүүдийн эмнэлэг за юу. За. Тэгээд энэ яадаг вэ гэхээр бүх шинжилгээг нэг дор цогц үйлчилгээгээрээ түргэн шуурхай үйлчилдэг гэдгээр давуу талтай за юу. За. Ямар амар эмчилгээ авдаг вэ гэхээр шаа тий. Түрүү булчирхай, бэлгийн замын халдварт өвчин, чи өг. Үгүй. Өг за юу. Тэнгуутаа үргүйдэл чи өг. Үгүй. 2 жил болохтой хоёулаа хүүхэдтэй болоогүй штэ. Хэцүү л байд юм тий. Тэгээд үр тогтоох чадвар гэ байгаа штэ тий. Тэнгуут витамин эрдсэн эмчилгээ за юу. За, тэрийг л хийх юм шүү дээ. Хорт хавдрын маркерууд гээд олон олон шинжилгээнүүд авдаг. Та нар эмчилгээтэй юм уу тэгээд давхар? Эмчилгээ байгаа штэ. Чи Үзлэг хийгээ шинжилгээгээ онцлогоо гэдэг эмчилгээтэй юм уу тий? байгаа. Тэгээ манай эмнэлэг чинь дэлхийн эмнэлгийн стандартын дагуу бүх төрлийн эмчилгээ шинжилгээг нэг доороо хийдэг гэдгээр давуу талтай шүү за юу. Чи газ ороод өгчих за. Аа, тийм үү тий. Ер нь танай эрчүүд гэхдээ сонин штэ. Заавал өвдөж хавдаж эмнэлэг ордог. Тэгээ эмнэлэг орохоос санаа зовно. Үгүй энэ чинь тэгэл заавал өвчин зовлон туссандаа биш. Урьдчилан сэргийлж ирэх хэрэгтэй байхгүй юу даа. Тийм байна. Би одоо ойлголоо. Уу? За, орчих уу? Газ ороод үзүүлээд. Орлоо шүү андуудаа. Хой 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 хой. Аа. Чи газ шинжилгээг өгчих за. За. Тэгээ чиний хариуг чи харж байгаа би ч гэсэн үгүй. Баярлалаа эмч. Аа, найз гараад ирлээ. За. За яасан. Шинжилгээнүүд өгчлөө. Ямар ч байсан. Юу маргааш гард юм шүү те. Тий. Тэгээ шаардлагатай бол эмчилгээ хийлгэх гэж байна. Васко. Ха. За зүгээрээ. Явъя. Явъя. Баярласан шүү зөө. Мань ер нь энэ эмэгтэйг үлдсэн насаараа яг үлдсэн насандаа хайрлахаар боллоо. За тэгтээ яах вэ? Монгол залуучууд л эрүүл эрүүл болоо шүү тийм Тийм ээ. За хоёул явах уу? За явъя даа. Хөө ингэ. Яа..